Сайн уу, Томи? Ой, сайн байна. Сайн. За, сайн байна. За, таны сайн. Сайхан, сайхан уу? Ажил хэрэгтэй байгаад байна. Оо тий. Сайхан аварч гин үү? Оо, сайхан. Одоо нөгөө тэмцээнүүд яваал одоо нэг жоохон сувтргаа үед эхэлсэн, ажил хэрэгтэй байгаад байна. Би яриа өчигдөр танай тэмцээн хоёр жоохонтойгоо ирж үзсэн. Харин тийм ээ. Бид нар нөгөө хожигдоод тантай уулзъя гэж байсан. Тэгээ хожигдчаа нөгөө сонголт Монгол тэгээ сэтгэл санаагаар тийм байсан. Тэгээд уулзах жагаад та түрүүлээд явчих шиг байсан. Харин тий. Тэгээ бас нөгөө нэг Бямбын урилга гээд нэг контент хийдгийн. Тэрэндээ бас нэг ярилцаад хоёулаа бас энэ сагсны талаар ярих юм уу гэдэг гэнэт бас сэтгэл хөдлөөд. За. Тэгээд яасан. Тэгээ асуудалгүй тэгэл ярилцъя. Бас ярих гоё нөгөө сагстай холбоотой ярих зүйлүүд их байна. Харин тийш бас ойртож бас уулзсангүй. Та хол дотор руу явж байна уу? Сая цагаан сараар яваад ирсэн. Цагаан сараар яваад ирсэн тийм. Би ойрд нөгөө баянжил байхдаа л нэг ойр зур ажил төрлөө гаргах. Тийм үү. А баянаа бас ажлаа хийгээл байж байгаа шиг байна. Сайн байцгаана уу? Та бүхнийхээ энэ өдрийн амгалан айлтгая. Бямбын урилга контентын маань одоо ээлжит зочин Монгол улсын гавьяат тамирчин, олон улсын хэмжээний мастер, Хасын хөлбүүд багийн ахлагч, 5 удаагийн лигийн аварга болсон одоо манай Билгүүн Томи маань оролцож байгаа маа. Тэгээд Билгүүндээ энэ өдрийн мэнд хүргэе. За, баярлалаа. Урьж оролцуулж байгаад маш их баярлалаа. Урилга хүлээж авч оролцож байгаад баярлж байна. Баярлалаа. Сая бас өчигдөр саксны лигийн тэмцээн үзсэн. Үнэхээр одоо тоглолтууд маш сонирхолтой болж байна. А тийм болохоос Бямбын урилга одоо бас энэ контентэнд бас уриад бас энэ сагсан бөмбөгийн спортын талаар сүүлийн үед одоо сагсан бөмбөгийн спорт маань яагаад одоо их үзэгч олонтой болчихов? Энэ талаар бас өөртөө ярилцаад гээд урьсан юм аа. За, таны дугааруудыг ер нь бол их үзэж байгаа. Тэгээд одоо би чинь бараг спортын салбараас бараг орж байгаа анхны хүн болчих магадгүй. Тэ өмнө дандаа гişүүд Аа нэг малчин орсон, улсын аварга малчин орсон. Би нөгөө юугаар Facebook дээр, Instagram дээр найзууд болохоор бас мэдээлэлтэй байгаа тэрийг. Энэ жилийн манай саксны дээд лиг маань маш одоо сонирхолтой болж байна. Үзэгчдийг, ялангуяа хүүхэд залуучуудыг өстой ухаалуулсан. Одоо энэ заал дүүрэн билет нь олдохгүй шагийн билеттэй болж байгаа. Тэгээ үүний нэг бас онцлог нь бол урд нь бол жил жилүүдийн манай сакс волейболын дээд лигт бол гадны легионер тамирчид оролцдог байсан. Тэгээ энэ жил бол үндсэндээ одоо олимпийн аварга, дэлхийн аварга, NBA-гийн тамирчин Казинс одоо бас ирж тэмцээнд оролцлоо. Crazy, scary, spooky, hilarious, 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 crazy, scary, spooky. Дотоодын лиг биш, энэ чинь өөрөө Монголыг одоо Азид, дэлхийд таниулах те одоо шинэ NBA бүх тамирчид Казанс Монголд ирээд тоглож байгаа гэдгийг бүгд ингээд гайхаад яа Монгол гэж хүмүүс тэдний бараг зарим нь мэдэхгүй ч юм уу, зарим нь ингээд нэг морь зөр унаа явж байдаг хүмүүс, төсөөлөлтөй хүмүүс аягүй их байдаг байхгүй. Тэгэнгүүт чи Казанс Монгол тоглож байгаа гэдгийг бол одоо ингээд дэлхийд даяар аягүй их мэдж байгаа. Тэгээ тэр мэдрэмжүүд нь бид нарт аягүй сайн одоо гурван эрч хүч өгч байгаа тий. Энэ дээр тэгээд үндсэндээ бол монголчууд гэж бид нар чинь үндсэндээ ганцаарчсан спорт одоо бокс, чөлөөт бөх, жүдо гэдэг спортоор дэлхийд амжилт гаргадаг, дэлхийд бол таньдаг, мэддэг байсан. А сүүлийн үед одоо багийн спорт, тэн дундаа ялангуяа саксны спорт бол бас одоо дэлхийд амжилт гаргаж медаль авч байна. А үүнээс гадна одоо бас нэг зүйл бол энэ сагсан бөмбөгийн спорт бол одоо олимпийн төрлийн спортыг дэмжих чиглэлээр Монгол Улсын засгийн газраас гаргасан одоо санаачилж одоо батлуулсан хууль. Өөрөөр хэлэх юм бол одоо олж байгаа орлогынхаа тий тодорхой хувийг энэ одоо спортод, олимпийн спортын төрлүүдэд багш, дасгалжуулагч, мэргэжлийн тамирчин, тэр баг хамт олонд зориулж одоо хандивласан үйл ажиллагаанд зарцуулсан зардлыг нь бол татвараас хөнгөлнө гэсэн, 1% хүртэл одоо борлуулалтын орлогын 1% хүртэл хөнгөлнө гэсэн ийм хууль баталсан. Энэ одоо бас тодорхой үр дүнгээ бас өгч байгаа шиг байна уу, одоо бид бүхэн бас өгч байгаа болов уу гэж хардгийг. Тийм. Бид нар чинь ер нь бол яг нөгөө одоо спортын багууд чинь нөгөө хувийн спортоос таас бас нөгөө багийн спортоор хичээлж байсан болохоор мэдж байгаа хаа. Хувийн спорт бол төсөв санхүүгийн хувьд гэдэг юм аа харьцангуй гайгүй те. Багийн спорт чинь өөрөө ингээд хамрах хүрээ нь аягүй олон. Одоо саксны баг гэхэд л зүгээр тоглогч, багш, дасгалжуулагч ингээд арын алба, менежер ч гэдэг юм уу те, гүйцэтгэх захирал, хувьцаа эзэмшигч нар гэдэг ингээд оролцогчдуудаа ингээд бараг 30-аас 40 хүний бүрэлдэхүүнтэй болдог. Тэгээд зүгээр тэрний төсөв санхүүгийн зардлууд маш өндөр байгаа. Тэгээд одоо юу гэдэг нь саксны лиг маань энэ жил 30 дахь жилдээ явж байна. Энэ хугацаанд одоо бид нар сүүлийн 20 жил нь одоо ингээд яг энэ нөгөө процессын хувьд бол асуудлуудтай тулгараад явж байгаа. Тэгээд надад яг ингээд ажиглагдсан зүйл гэвэл одоо сүүлийн. 2-3 жилийн хувьд бол сагс маань аягүй гоё одоо хурдтай хөгжиж байна. Гэхдээ сая яг ноднин жилээс одоо энэ саяны татварын хөнгөлөлттэй холбоотой асуудлууд одоо ингээд хууль батлагдах нэ, одоо энэ маань хэрэгжиж эхлэхээр боллоо гэдгээс одоо энэ мэдээ гарснаас эхлээд манай сагсны багуудын хувьд маш одоо үнэ цэнтэй давуу талтай зүйлүүд бий болж байгаа. Өмнө бид нар спонсор байгууллагууд дээр очиод pitch хийгээд та бүхэн ингээд сагсны баг руу хөрөнгө оруулаач ээ, тэ дэмжээч, хамтарч ажиллаач гээд маш их зовдөг ус. Нөгөө спонсороо босгож чадахгүй ч юм уу тэ. Тэгээл нөгөө одоо ч юм болохоор бид нар дээр бараг нөгөө сагс руу хөрөнгө оруулъя, хамтарч ажиллая гэдэг нь илүү олон болцсон ч юм уу те. За тийм аягүй том давуу талууд үүсэж байгаа. Тэгээд тэрийгээ дагаад тамирчдын цалин хангамжууд өсөж байна. Спортын бүтээн байгуулалтууд олноороо бий болж байна те. За тэгээд нөгөө гадаад мэргэжилтэн багш дасгалжуулагчид ирж байгаа болохоор энийгээ дагаад Монголын сагсан хүүхэд залуучуудад нөгөө багаас нь жинхэнэ академик мэдлэгийг нь яг үндсэн зөв системээр нь сургах гэдэг юм уу те. Одоо ингээд дээд лигийн багуудыг харахад бараг 10 багийн 9 нь ингээд гадны мэргэжилтэнгүүд ирж дасгалжуулагч хийж байгаа. Тэгээд легионер тамирчдын түвшин бол бүр одоо нөгөө өмнөх хэдэн жилүүдээс бүр одоо тэнгэр газар шиг зүйтэй. Бүр NBA мэргэжлийн тамирч ирж байна тийм ээ. Тийм. Тэгээд бид нар мэдээж тэдний эсрэг өрсөлдөнө гэдэг маань тэднээс илүү их бүр нарийн мэдлэгүүдийг одоо туршлагуудыг судалцаж авч байгаа ч гэдэг юм уу, маш олон давуу талууд. Саяны нөгөө хөнгөлөлтийн талаар та илүү жоохон тодорхой мэдээллүүд өгвөл. Сая засгийн газрын тайлан хэлэлцэж явах үед л бол үндсэндээ засгийн газрын өнгөрсөн одоо хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажил хамгийн одоо ард иргэдийн алга ташсан хамгийн сайн одоо эергээр хүлээж авсан ажлуудын нэг болвол энэ спортыг дэмжиж аж ахуйн нэгж байгууллагуудын одоо борлуулалтын орлогын 1%-тэй тэнцэх хэмжээний тийм татварын хөнгөлөлтийг үзүүлэх энэ хуулийг баталсан гэж одоо иргэд ярьж байна. Тийм болохоор цаашдаа бол энэ одоо хууль тийм үү нэг мөр одоо ингэ тодорхой болоод хэрэгжээд одоо илүү олон одоо аж ахуйн нэгжүүд спорт руу хөрөнгө оруулалт хийгээд татвараас хөнгөлөлтөө эдлээд тийм үү. Тэр одоо юу гэдгийг өөрсөнд дарамтгүйгээр спортоо дэмжиж явах бололцоо боломж бий болох. А энэ спортыг дэмжиж байгаа цаад тал чинь үндсэндээ бол энэ иргэдийг те эрүүл мэндэд анхаарах, чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлэх, одоо ирээдүйн хойч болсон бидний үр хүүхэд залуучууд маань тийм үү спортоор хичээлэх, ялангуяа багийн спортоор хичээлэх ийм боломжийг л дэмжиж байгаа. Тийм болохоор Монгол хүндээ оруулж байгаа хамгийн зөв хөрөнгө оруулалт бол энэ одоо аж ахуйн нэгжүүдэд спортод нь оруулж байгаа дэмжлэг үзүүлж байгаа энэ зардлыг нь хөнгөлж өгөх энэ татварын хөнгөлөлт. Одоо гэхдээ ингээд хэрэгжээд яваад байгаа гэж би ойлгоод байгаа байхгүй. А миний мэдэхээр нөгөө энэ багууд, клубүүдийн, компаниудын одоо юуг нь ажиглахаар зарим компаниуд нь бол одоо хөнгөлөлтөө эдлээд эхэлсэн гэж. Зарим нь нөгөө процессын хувьд жоохон төвөгтэй. Магадгүй тэр нөгөө татварын алба ч юм уу татварын байр саксартайгаа ойлголтын зөрүүтэй байгаа ч гэдэг юм. Эсвэл өөрсдөө нөгөө мэдээлэлээ бүрэн сайн таньж мэдээгүй ч юм уу. Тиймэрхүү зүйлүүдээс болоод жоохон процессууд нь жоохон төвөгтэй байгаа юм шиг байна. Тэгээ яг нөгөө би ч бас нөгөө клуб талаасаа одоо юу гэдэг яг энэ талыг аягүй сайн мэдэрч байгаа. Бид нар дээр нөгөө асуудал хүндрэлүүд нь тулгараад байдаг. Тэгэхээр яг та бүхнээс нөгөө хүсэх зүйл нь энийг нөгөө илүү жоохон мэдээллийн хувьд илүү тодорхой, олон нийтэд тодорхой тий. Тэгээд нөгөө одоо дүүрэг дүүргийн татварын алба байцаагч нар ч юм уу нэгдсэн мэдээллүүдийг түгээж өгөөд иймэрхүү яг олимпийн ийм төрлийн ийм клуб багуудыг нь одоо мэдээж бүх одоо олимпийн төрлийн бүх спортын хөрөнгө оруулалт бүхнийг хөнгөлнө гэвэл бас хэцүү байдаг байж магадгүй. Энэ процесс нь илүү төвөгтэй болоод байж магадгүй санагдаад байгаа. Тэгэхээр яг ядаж тухайн төрлүүдийнхээ спорт холбоодуудтай нь гэрээ байгуулаад яг танай албан ёсны одоо мэргэжлийн клубүүд нь хэдэн клуб байгаа ч гэдэг юм уу те. А за тэгвэл энэ клубүүдээ зөвхөн одоо сагсгүй жишээ нь 10 клуб дээр нь гэдэг ч юм уу магадгүй те. А волейболгүй бол ингэ гэдэг чинь иймэрхүү шийдлүүдийг нь илүү жоохон тодорхой болгочихвол надаа энийг хэрэгжихэд илүү амар юм шиг санагдсан. Тэгээд магадгүй тэр нөгөө хөнгөлөлтийн дүн гэхээр 1% гээд зөвхөн ярихаар чинь бас үнэхээр одоо өндөр хэдэн зуун хэдэн их наядын өндөр дүнтэй юм нар яригдвал тэрний дүн чинь их болоод байгаа болохоор магадгүй нэг юм тодорхой хязгаар эдэр тавьчвал энэ бол нөгөө одоо Монголын яг одоо хүүхэд залуучууд болон нийгэмд одоо хамгийн хэрэгтэй байгаа одоо биднийг дэмжиж байгаа хамгийн том одоо гол хөшүүрэг маань болох гэдэг болохоор та бүхэн энийг бас сайн дэмжиж цааш нөгөө хэрэгжүүлэх тал дээр нэлээд сайн тусдсан болохоор гэж хүсмээр байна даа миний хувьд. А нэгэнтээ Монгол улсын төрийн бодлого те хууль болгоо баталсан те энэ хууль бол ямар нэгэн салаа утгагүй тийм үү хоёрдмол одоо санаагүй хэрэгжих ёстой. Хуулиас давсан журам баталдаг. За хуулиас давсан журмаар те аж ахуйн нэгж байгууллага иргэдэд одоо тамирчдад одоо тийм хүнд суртал гаргадаг иймэрхүү зүйл одоо төрийн албан хаагчдад байх ёсгүй. Тэгэхээр энэ тал дээр би бас илүү санаачлал гаргаж ажлыг анхааръя. Өөрөөр хэлэх юм бол энэ хуулийг илүү үр дүнтэй, илүү үр өгөөжтэй Монгол улсад тийм олимпийн төрлийн спортыг хөгжихэд аягүй том одоо шинэ шатанд гарах бололцоо боломжийг бий болгосон. За тамирчид, дасгалжуулагч, одоо спорт сонирхогчид маань тийм үү маш их одоо тийм үү талархсан ийм одоо хууль болгож хэрэгжүүлэхийн төлөө бас анхаарч ажиллана. Тэгээд бодиттой үр дүн гаргахын төлөө анхааръя гэж бодож байна. Энэ бол зүгээр яг манай сагсыг гэлтгүү Монголын багийн спортууд дээр одоо хамгийн том түлхүүц болох одоо гоё гол одоо нөгөө юу нь болж байгаа, хүч нь болж байгаа л гэж байна. Би ч гэсэн одоо бас яг Алтан барс гээд волейболын багтаа байсан. Чи бас Алтан барсаас 16 онд ч нөгөө сагсны баг манай Тийм, Бухар түмний спартакиад Спартакиадад тоглож алт авч билээ. Тийм, бид нар түрүүлж ирсэн. 21 аймагаас Ховд аймаг төлөөлж ороод бас. Тийм. Ер нь Ховд ч тэгэл волейболоор бол угаасаа бүр нэлээн өндөр түвшинд сагснаараа ч гэсэн бас яг хөө бид нар нөгөө саний ярьсан Бухар түмний Спартакиад эсвэл одоо нөгөө 21 аймгийн лиг бид нар түрүүлж ирсэн. Тэгээд одоо ч гэсэн манай лигт яг Ховдын гаралт аягүй олон мундаг залуучууд байгаа ш тоглож байгаа. Бараг 10 бүр нэлээд өндөр түвшинд тоглож байгаа 10-аад залуучууд байна. Эмэгтэй тоглогч нар мөн одоо энэ ингээд эмэгтэй жагсааг бэлтгэл хийж байхад энд 2 3 тоглогч нар тоглож байна те. Манай хоёр хүү волейболын спортоор хичээллэдэг байсан. Ер нь жоохон дөртөө гэдэг юм бас би зөв өөрөө сонирхол болохоор тэр лүү орсон. Таныг дуртай болохоор тийм намайг дуртай болохоор тий. А тэгсэн сүүлийн үед сагс руу нэлээ орчихсон. А тэгээ өөр сагсны лиг үзээгээд тэгээ би арай хүүхдүүдтэйгээ ирж лиг үзсэн. А тэгээ лиг яг танайх нөгөө тоглож байгаа. Тэгээ энэ дээр бол үнэхээр мундаг байлээ дүүг хараад бахархаж бас тэгээд дараалан одоо 4 5 3 оны шидэлтүүд бас оноод нэлээ мундаг байсан. Хэцүү байдлаа шийдэж байна. Билгүүний шийдэл оновчтой. Билгүүн 3 дахь дараалан холын шидэлт нь орж байна. Ер нь бол үнэхээр өрсөлдөөнтэй болсон байна. А сагсны спортыг бол хүүхэд залуучууд маш их одоо сонирхож үздэг болсон. Үнэхээр одоо эрс одоо түвшин бол дээшилж байгаа юм байна гэдгийг бол хараад их бахархлаа. Бас энэ хууль энэ бол үндсэндээ бол манай сагсан бөмбөгийн спортод бол энэ одоо холбооныхон маань бас нэлээ одоо менежменттэй холбоотой байх, гадна дотны сайхан легионер тамирчид ирж байгаатай холбоотой байх. За бас одоо засгийн газраас их хурлаас бас баталсан энэ хууль татварын хөнгөлөлтийн асуудал бас нөлөөлж байгаа байх. Тийм болохоор цаашдаа бас Монгол улсад багийн спорт бас нэлээ хөгжих байх гэж бодож байгаа. Тэгээд тоглолтын хувьд одоо лигийн одоо 5 удаагийн хасын хүлгүүд багаас нь 5 удаа аварга боллоо шүү дээ. Хэдэн жил лиг тоглолоо. Энэ 2004 оноос хойш би одоо өөрийн чинь бол юу сагсан бөмбөгийн спортоор хичээлэл лигт орж эхэлсэн гэж ойлгож байгаа. 2014 онд чинь Инчоны Азийн наадмаар одоо бас анх тодорч одоо Билгүүн гээд Томи гээд анх гарч ирж байсан. Тэгэд ер нь бол бид нар ч яг нөгөө монголчууд чинь ингээд хүүхэд байхасаа л нэг 6 7 дугаар ангиасаа сургуулийн секц мекцэнд орж эхэлсэн. Тэгэл тэр үеэс одоо яг хичээлж эхлээд одоо яг лигт мэрэгжлийн түвшинд гэх юм бол лигт бол би 2006 онд 5-аас 6 оны жил анх орж ирсэн. Одоо бараг 19 20 дахь жил рүү ер нь бол орж байна. Тэгээ зүгээр өмнө нь бол бид нарт нөгөө мөрөөдөл байсан зүйлүүд маань одоо ингээд бараг хэрэгжих боломжтой болоод ингээд гоё явж байгаад бол одоо яг сагсан бөмбөгөөр олон жил хичээлсэн хүний хувьд бол маш их баяртай байгаа. Тэгээд одоо бид нар бол мэдээж нөгөө ахмад тоглогч нарын хувьд явж байна. А бидний одоо цаашдын одоо хүүхэд залуучууд Монголын ирээдүй болсон хүүхдүүд маань одоо ингээд тэдний зорилгууд нь илүү гоё тодорхой болсон тийм. Өмнө бид нар NBA гэдгийг мөрөөдөл байсан бол одоо энэ чинь манайхнаас нэг хоёр тоглогч NBA-д ороход бараг нөгөө драфтад орох гээд орно орохгүйгаа яриад ингээд 50 60% магадлалтай ч гэдэг юм ингээд тэр бол зүгээр нөгөө мөрөөдөл биш ингээд хэрэгжүүлэх боломжтой зүйл болчихсон байгаа гэдэг. Тэгээд Азийн олон орнуудад маш олон тамирчид нөгөө сурч боловсорч байна те. Тэгэл ер нь бол энэ бүхнийг харахаар бас сагсан бөмбөгөөр хичээлсний маань бас нэг юм нэг гоё үнэ цэнтэй зүйлүүдийг би бол бас одоо аягүй гоё мэдэрдэг шүү дээ. Тамирчин хүний одоо нөгөө бас туйлын одоо хүсэл гэдэг юм уу талбай дээр гарангуут ерөөсөө ялахыг л бодно. Өөр юу ч боддоггүй. А тэрнээс гэсэн би ч гэсэн одоо л ингээл ерөөсөө талбай дээр гарах юм бол ялахын төлөө юу ч хийхээс буцдаггүй ерөөсөө. Одоо уурлах, хашхирах. А яг тэрнтэй адилхан ялалтын амт, ялагдлын одоо тийм үү гашуун одоо сургамж гэдэг юм уу. Энэ болгон дээр эмоц одоо тийм сэтгэлээ яаж барьж гин, яаж илэрхийлж гин юм. Энэ бас залуучуудаас яадаг байх хэвээр бас зөвлөж сурахад тэгэхгүй одоо бид нар чинь хамаагүй бас эмоцтой байгаа гэж болохгүй шүү дээ. Одоо ингээд маань нөгөө сагс чинь нөгөө юу н цар хүрээ аймар болчихоор ингээд тоглолт дуусаад нөгөө яг хэрүүл уруул сошиалаар дүүрэн хэрүүлээд олон талбай дээр ингээд үзэгчдэн талбай руугаа бараг орж ирэх гээл аймар юм болж байна. Зүгээр надаа ажиглагдсанаар мэдээж сагсан бөмбөг өөрөө. Контакттай спорт. Тэгээд бас ингээд яг хэт их одоо нөгөө юу гэдэг ингээд нөгөө зөв тоглох ёстой, зөв байх ёстой гэдэг байхаар энэ спортын маань бас нөгөө юм спортоос авах тэр халуун гал халуун мэдрэмж нь багасчтай юм шиг санагдаад байгаа. Гэхдээ зүгээр нөгөө спортын зохистой хэмжээнд нь тохируулаад жоохон контактууд үүсдэг те. Тэр талаас нь ер нь бол би багийнхан залуучуудад илүү их зөвлөдөг. Мэдээж хэрүүл урвал энийгээ шатаах энэ бол багийн спортын бас нэг хэсэг. Үзэгчид ч гэсэн тэрийг хараад аягүй их гол тэрнээс зүгээр тоглохоос гадна тэр тамирчдын харизм хандлагуудыг бас харж ингээд тэрэнд нь болдог бас үзэгчдэд аягүй их байдаг юм болов уу гэж миний хувьд хараад байна. Гэхдээ нөгөө ингэж орилоод нэгнийгээ үг мүгээр идэхээр бас аягүй их хүмүүс нь яадаг юм шиг. За яг ингэхээр бас нөгөө бид нар ингээд өөрөөс ч юм бол те манай залуучууд те хүүхэд ба залуучууд манай одоо өөрөө чинь одоо Билгүүн Том яах гээл харж байгаа, Санчир гээл харж байгаа. Энэ олон сайхан одоо мундаг тамирчид бүгд харж байгаа. Үлгэр дуурайл болж өдөр тутмын амьдралдаа яавал Билгүүн шиг болох уу, яавал Санчир шиг болох уу те гэж одоо боддог. А тийм болохоор дүү нартай одоо захиж хэлэхдээ мэдээж одоо спортод ийм байгаарай гэж хэлэх байх. Өдөр тутмын амьдралдаа бас хичээл сургуульдаа тийм үү. Бас захиж хэлэх зүйл юу вэ? Миний хувьд бол хувийн талаасаа мэдээж Public image талаасаа би бол нөгөө сагсан бөмбөгийн тамирчин те. Тэгээд маш олон хүүхдүүд миний хэлж байгаа үг үйлдэл дагаж одоо дуурайдаг. Тэгэхээр тэр болгон дээр би өөрөө маш их нөгөө хариуцлагатай, зохистой, зөв зохистой байх ёстой л гэж боддог л доо. Тэгээд юу гэдэг нөгөө олон нийтийн газар явахдаа би зөв авч явах, олонний өмнө хэлж байгаа үгэндээ хариуцлагатай зөв байх мах гэдэг. Тэгээд юу гэдэг одоо шаардлагатай жишээ нөгөө хүүхдүүд тамхи татахгүй байх, одоо вейп мэп татахгүй байх гэдэг чинь энэ ч одоо ингээд вейпний хэрэглээ бол Монгол улсад маш их ингээд хүүхэд залуу 10 жилийн хүүхдүүд ингээд болж байна. Тэгээд тэр болгоныг харахаар би бол өөрөө ядаж эд нарт би тамхи татдаггүй байдгаараа тэд нарт үлгэрлэх ёстой юм байна. А багийнхан дүү нартай хэлж байна. Тэд нар маань цаашаа олон хүүхдүүдэд энийг ярьдаг байх ч гэдэг юм уу. Иймэрхүү төрлийн зөвлөмж зөвлөгөөнүүдийг бол би илүү их өгдөг бас нөгөө спортын юу гэдэг бэлтгэлээ сайн хий, миний одоо тууштай бай гэдэг яг зүйлүүдийг бол маш олон хүмүүс ярьж байгаа болохоор арай илүү их нөгөө нийгмийн төрлийн одоо соён гэгээрүүлэх төрлийн зүйлүүд дээр нь илүү их одоо би нөгөө тэр төрлийн мэдээллүүдийг илүү их түгээдэг болсон гэх юм уу. Тий, их сайхан байна. Үнэхээр одоо яг өөр шиг чинь одоо тий ийм одоо бодолтой, ийм одоо Монгол улс эх орноо гэсэн ирээдүй хойч вэ гэсэн тий ийм сэтгэлтэй хүмүүс л одоо олон байгаасай гэж би бас боддгийг. Яагаад гэвэл одоо өнөөдөр чинь ингээл нэг эх орон ч гээл одоо өөрсдөө цээжээ дэлддэг. А яг өөрөө тийм үү нийгмийн өмнө бусдын өмнө ямар үүрэг хариуцлага гэхээр хүлээж байгаа үүрэг хариуцлага байдаггүй. Зөвхөн би өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлэх, өөрийнхөө үзэл бодлыг хүсэл сонирхлыг тулгах эрхтэй л гэж одоо ойлгодог. А гэхэд бусдад манлайлж, бусдад хүлээн зөвшөөрөгдөж тийм үү. А бусдад одоо бас тийм үү. Ингээ үлгэр дуурайл болж а тэрүүгээр сайнаар шүү дээ, муугаар биш. А ингэж ингээд энэ ирээдүй улс орныг авчих ирээдүй хойч үедээ бас тус болох юм байна гэж одоо ойлгодог ийм л хүмүүсийг би эх оронч хүмүүс гэж ойлгодог юм аа. Тэгээд өөрөө чинь бол яг ам бардам одоо яг үнэхээр одоо эх оронч одоо Монгол улсын иргэн гэж одоо хэлмээр байна. Үнэхээр одоо бас энэ тал дээр бас өөрөө олон одоо улсад олон тэмцээн уралдаанд орсон одоо үнэхээр ирээдүйн хойч үедээ бас санаа зовж одоо сэтгэл гаргаж ингэж ажиллаж амьдарч байгаа хүний хувьд бас үнэхээр одоо монголоороо бахархаж байгаа, монголоороо омогсож байгаа бас эх оронч үзэлтэй байх талаар бас хэлэх зүйл юу байна? А миний хувьд бас зүгээр Монголын зүгээр тамирчин хүний хувьд нэг анзаарсан зүйл маань сүүлийн залуучууд дээр их зүгээр ажиглагдсан надаа. Монгол улсын одоо дархан хэл одоо нөгөө дархлаа тий одоо Монголын ингээд одоо нөгөө юу маань хүчтэй байх нэг чухал зүйл маань зөвхөн цэрэг зэвсэг ч юм уу тий улс төр талаасаа биш нөгөө хувь хүмүүсийн маань өөрсдийн итгэл үнэмшил гэдэг зүйл маш чухал юм шиг санагдсан. Бид нар өөрсдөө өдөр тутамдаа ам нээхдээ зарим улсууд нэг Монгол бүтэхгүй байна ингээд байна. Гэхдээ чинь энэ нийгэмд чинь болж байгаа бүтэж байгаа зүйлүүд нь нөгөө зөвхөн тийм үгүй гэдэг шиг биш. Болж байгаа сайн сайхан нь одоо 6 10 юмнаас 6 7 нь болж бүтэж байгаа болохгүй байгаа 2 3 ч юм уу. Тэр талаас нь жоохон бас манайхан юмыг хардаг болоосой гэж бол хэлмээр санагдаад байгаа. Тэгээд би нэг манай Шигшээ нэг түүхч хүнтэй нөгөө тэмцээнд явахын өмнө уулзаад тэр түүхч ах маань бид нарт ингээд та нар ингээд одоо юу гэдэг Монгол улсын талаар яриа те яагаад ингээд та нар Монголын нэрийг ингэж өндөрт гаргах ёстой юм? Ингэж гаргаснаар бид ямар ингээд нөгөө нөлөө үзүүлээд байгаа гэдэг талаар бид нарт аягүй гоё ярьж ирсэн. Тэгээд тэрнээс хойш би ингээд нэг зүйлийг аягүй сайн мэдэрсэн. Ингээд өөрсдийн эх орныхан Монгол гэдгийг хаана ч ингээд ичгүй санаа зовохгүйгээр ярьдаг те. Тэгээд өөрсдөө ингээд гадаад явж байхдаа хүнтэй уулзаад ярингуутаа. Би ингээ монгол штэ тий. Аа өө тийм ингээ монголчууд чинь бас ийм гоё хүмүүс байдаг юм байна. Ийм эерэг улсуудтай байна. Хандлага нь ийм гоё юм байна ч гэдэг юм уу тий. Тэр болгоныг ингээд олон улс гадаадад аягүй их түгээж явах хэрэгтэй байна. Тэгээд аль болох нөгөө өөрсдийн эх орны тугтай, нэртэй юмнуудыг ингэж гоё өмсөж хэрэглэдэг ч юм уу тий. Тэгээд ер нь бол дотоодынхаа үндэсний нөгөө тэр баяр ёслолуудыг ч гэсэн яг нөгөө гоё үндсэн хэв шинжийг алдагдуулахгүй байх энэ нь аягүй чухал зүйлүүд юм байна гэж бас миний хувьд бас хараад байгаа. Энэ маань өөрөө бидний иргэн хүний нөгөө эх орныхондоо хийж байгаа гол үүргүүдийн маань бас нэг. Бид нар энэ дээр өөрсдөө ийм үүргээ сайн хийж ээж буцаагаад нөгөө төр засагтаа хариуцлага нэхэх ч юм уу те. Ингээд тал талаас бүгд бас ийм нэгдэлтэй байх нь аягүй чухал юм болов уу гэж боддог шүү дээ. Монгол улсын одоо гавьяат тамирчин, олон улсын хэмжээний мастер. За өнөөдөр ингээд сагсан бөмбөгийн спортод ингээд ийм сайхан олон залуучуудыг, хүүхд залуучуудыг тийм үү бас манлайлж одоо ингээд сонирхоход нас тодорхой бас өөрийнхөө хувь нэмрээ оруулж байгаа. Сагсан бөмбөгийн спортын түүхэнд бас өөрөө бол нэлээд томоохон хувь нэмрээ оруулж байгаа шүү бас. Энүүгээр бол үндсэндээ бол Монгол улсад энэ спортыг хөгжихэд одоо хүүхд залуучууд маань нөгөө чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлж, за дээрэс нь одоо бас ирээдүйдээ улс орондоо хэрэгтэй зөв хүн болж төлөвшөхөд одоо бас өөрийн чинь хувь нэмэр их байгаа. Тэгээд өөр шиг чи юм одоо эх оронч, өөр шиг чи одоо ийм сайхан одоо тийм үү мундаг одоо бас тамирчид Монгол улсаас олон олон төрөх болтугай. Тэгээд өнөөдөр урилга хүлээж авч өнөөдрийн нэвтрүүлэгт бас ингээд оролцсонд их баярлалаа. За, баярлалаа. Бас амжилт хүсье. За, баярлалаа. Их хүндтэй том одоо нөгөө ийм гоё контентэнд урьж оролцуулсанд баярлалаа. Бас ер нь бол бид нэг анх хийж байхад за юуцсан биш нөгөө бид хоёр чинь ховдынх юм чинь намайг нэг спорт талаас оруулах байх та гэж ер нь бол нэг хүлээлт байсан. Тэгээд нэлээд хурдан оруулаад ирэх шиг боллоо. Тэгээд урьж оролцуулсанд танд баярлалаа. Таны цаашдын ажилд бас амжилт хүсье. Мэдлгүүний дооцгоо амжилттай.